экзотик, шоколад, живист, тоглоомт, шүүгэлт, готост, жирийн биш, чупа чупс. Миний, чиний, аавын, ээжийн, дүүгийн, найзын, амтлах дуртай чупа чупс. Тимука шоколадны маань супер азтай. Болгон төмөр маань өнөөдөр супер шаналаа хүлээж авах. Баярлалаа. Тимука шоколадны урамшуулал үргэлжилсээрэй. Oreo. Гайхалтай амт. Хамгийн амттай цэцгийтэй тараг бабуулаа. Ой, сэнэ бомбруша. Сэнэ. За, Чамаа хин гэдэг. мөксөл Мөксөлтэй. Чи бонгнастай ямар аюус үзүүлэх? дүүс үлдэг хоёр. За тэгвэл би чам дэлхийн хамгийн анхны шүү дээ. Чуба чупс. Та битгий уурлаарай гэдэг тогтоомыг бэлгэлж байна. За ингээд авьяасаа уран найзтай мундагсаа үзүүлээрэй заа юу. За чихрээ аваарай. Хинтээ ангаа саяны өндөр сайхан ороонууд хойд зүгийн зэмгээс хөөж олнод энэ бол миний зүрснөдөг Монголын сайхан ороо. Минэн сарга номны өрөөний гавьд өмнө зүгийн малаа осон 9 манхан талаанууд. Энэ бол миний зүрснөдөг Монголын сайхан ороо. Амармандаг юм бэ. Daddy finger, where are you? Here I am, how do you do? Sister. Sister finger, where are you? Here I am, how do you do? Baby. Baby finger, where are you? Here I am, how do you do? Ana битгүүнээс чи ямар мундаг авьяастай бэ? Ингэднэрэ бүгдээрээ мэдгээгүй байна штэ. Сайн уу? Сайн. Танигтай чамаа хин гэдэг. Мөксөл. Мөнгөсөл чи хэднэстэй? Орооностай мó? Орооностай гинэ стамондаг юм ба те? Тийм ээ. Мундаг юм биш үү? Там болсон юм байна те? Тийм байна. Манайд хаав ээж нь ингэдэг вэ? Манай авийг санзар гэдэг, манай эцэг инга гэдэг. За, тэгвэл одоо гэр бүлийнхэнтэй мэдчилгээ төвшүүлээрэй. Ээлтэй аавтай, хайртай, нэмээдээртэй, өвөөдээртэй, ахтайртай, дүүдээртэй. За, гэр бүлийнхэн бүгдээрээ мэдчилгээг нь хүлээж аваад баярлж байгаа. Хайртай юм уу? Манай найз том болоод ямар мэрэгчлээ олох вэ? Найз охинтой болно. За, ястай гөргөн. Найзахтай онороо заяа. Тэгээд найзахнаа ирээсээ гомдож болохгүй шүү заяа. За, өөр том болоод ямар юм болох вэ? Дахиад нэг найзахтай болох уу? Манай найз ямар мэрэгчлээ олох юм бэ? Найзахтай олно гэж яах вэ? Тэ? За, найзаа. Намаа гурдаа дугуут нүдэн ши заяа. Тэг, гоо. Манай найз зур бэлэг гарч ир. Апи, тапи, дүүги ба. Байна уу? За, өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон болохоор чинь чамд хэлж байгаа шүү заяа. За, баяртай. Баяртай. Эргүүлээд
7-оод 4-д идээрэй. Арья. Тимука амтд Монгол шоколад. Дэлхийн хамгийн анхны сансарт ниссэн чихэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүцгийтэй тараг Бабула. Нэвтрүүлгийн ивент тэрч нархан тоглоомын төв. За сайн уу? Сайн. Нэта би ч дэлхийн хамгийн анхны ижлэж Чопа Чопс. Та битгий уурдаар гэдэг тоглоомыг бэлгэлж байна. За, авьяаслаг багчууд нэвтрүүлэлтөд орон 3 найзтай авьяасаа мундаг сайн үзүүлээрэй заа юу. За. За ингээд чамд амжилт хүсье. За. За сайн байна нэ. Сайн. За танилцуулж чамайг ингэдэг бай. Харангуй. Оронгой чи бидний настай. 4. За өнөөдөр биднээс ямар авьяас үзүүлэх вэ? Дөөшөлөг. За тэгвэл дуу дуулаарай. Хэмээн хүүтэй би алт монгнууд хүүтэй би хөөмэгийн эрх хүүтэй би хүүтэй өсөөтэй би. Мамунаш манай төлөө тааглаа. Хөөмэгийн эрх хүүтэй би хүүтэй өсөөтэй би. Маран тавья. Бишимбэр Яа. Мам санангонша. ногомод тарья. Давай нэ. Тэйж чад хүүхдийн дууны нөгөө бапари хийчихлээ шүү. Хайда. Хаяа. Шүтэг уушмаа за. Уушгүй бай тэ. За тэгвэл аав ээжигээ танилцуулаарай. Манайг мөхтөл гэдэг. Манайг бадангасан дандуг гэдэг. Манайхагийг мөхөтэйг гэдэг. Одоо гэр бүлийнхэнтэй хайртай шүү гэд мэдчилээд өгчнээр байна за. Агаартай шүү, анаатай шүү, ээжтэй шүү. Хатаартай шүү. Автаартай шүү. Гэр бүлийн хүмүүс нь бүгдээрээ дөнгөж сая мэдчилээгээр хүлээн авсан сонсоо за. Чинээрээ том удаад ямар хэрэгжилтэй болох хүсдэг вэ? Эмч. Ондаг сайн ч удаарай заа юу. Атагаар намайг 3 талангууд нүдэн шүү дээ. 1 2 3. Танадад зөв бид гарч хапи сапи дүүги бок. Гайно. За өнөөдөр авьяаслаг багчууд нэвтрүүлэгт оролцсон болохоор чинь ийм бэлэг бэлгэлж байгаа шүү дээ нэ за. За баяртай. Баяртай. Чиний авин эжи бүгийн нэзин амттай хурцугай. Таны хүүхэд зөв тоглоомоор тоглож байна уу? Эсвэл компьютер утсаар тоглоод байгаа юм биш үү? Хүүхэдтэй нэрүүл чирэг өсгөхөд хамгийн чухал зүйл хөдөлгөөн гэдгийг та мэдэх үү? Нархан тоглоомын төв, цэвэр орчинд хөөцөлдөх цайз, үсэрдэг давцан, эргэдэг бөмбөг, болсуур зэрэг олон аюулгүй тоглоомоор бяцхан үрсээ тоглоулахыг урьж байна. Мөн таны бяцхан үрсийн төрсөн өдөр үсгэлийн баяр анги хамтлагийн бүхий л тэмдэглэлт үйл ажиллагааг зохион байгуулан явуулнаа. Хаягийг нь танилцуулъя. Жүүкийн музейн замын урд Everyday худалдааны төвийн 2 давхурт нархан тоглоомын төв үүд хаалгаа нэгээд өхөөрдөм хөөрхөн хүүхдүүдэд урин залж байна. Утас 99 67 87 71 88 08 88 21. Эргүүлээд 7-оод 4-д идээрэй. Арья. Тимука амтд Монгол шоколад. Дэлхийн хамгийн анхны сансарт ниссэн чихэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүцгийтэй тараг Бабула. Нэвтрүүлгийн ивент тэрч нархан тоглоомын төв. Чамаг хин гэдэг. Сэргэлэн
Сэргэлээ би чад гоё бэлэг бэлэг энэ бол дэлхийн хамгийн анхны штэ чихэр. Чоба чоп тав зурлаар гэдэг тоглоом гэлж байна. За чи Мишель Нестэй ямар аюус үзүүлэх вэ? Шүлэг. За тэгвэл чам амжилт хүсье. Баярлалаа. Сайн байна уу нэ? Сайн. Танилцсан чамд ингэдэг вэ? Сэргэлэн Сэргэлэн чи хэдэн настай? 5 настай. За тэгвэл өнөөдөр бид гуравт ямар аюус үзүүлэх вэ? Дуу шүлэг. За тэгвэл Ансаг. дуугаа дуулаарай. Биллүү хийцгээ том биллүү гэрэмээ дүрхэд пат жимсээд бит за дуслаа Одоо шийдвэр ашгаа. миний хэн хорог магнай газан дөрөвстэй мянган хүний дундаас би харна таньдаг мөрөс найлаа намайг чиглээд ирдэг дон цагаан үстэй дором харна үстэй тэр бит түмэс хонон дотор хөөрхөн амтэнгүй төрсөн хотон дотроо бид хоёр тоглодог. Хэн онцгой Аха. Хати. Час гэсэн минээс чис гэсэн үг төрлөө тэр үе Ингээд дөрөв. Ясаа Дахиад дэглэг. Хүлээж штэ. час гэсэн юм лээ. час гэсэн минээс чис гэсэн үг төрлөө Бараа. Аяг цагаа. Божигса. Халуун самнастай. Божигса. Тэлгүүр Яа. тэлгүүр Шилбүрөө. тэлгүүр Бүхүүр юм уу? Түлхүүр юм уу? аха Би ягаад таахгүй байна? Тийм ээ. Ч гэсэн. Орос гоноо. Ийм гоё асуулт таалгасан баярлалаа за. Одоо ээж аваагаа гэр бүлийнхээ хүмүүсийг танилцуулаарай. манай ээжийг зэн даяш гэдэг манай дуг санчир гэдэг манай дуг санчир гэдэг манай аавыг ирачир гэдэг Та тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ мэдчилгээ дэвшүүлээрэ. аав ээжтэй хайртай шүү дүүтэй хайртай шүү Харин гэр бүлийнх нь бүгдээрээ дөнгөж сая мэдлэгийг нь хүлээн аван сонссоо назаа. Назаа. Одоо намайг гурав болохоор яг сте өгдөг лээ. Мэдээ анигстай. Яг зөв. 1 2 3. Манай зур бэлэг гарч ир. Би дүүгийн бок. Өнөөдөр авиаслаг багчууд нэвтрүүлэгт оролцсон болохоор чинь чам тэнхүү бэлгнүүдийг бэлгэлж байгаа шүү. Баярлалаа нэзээ. Баярлалаа. Эргүүлээд 7-оод 4-д дээрээ. Аря. Тимука амтд Монгол шоколад. Дэлхийн хамгийн анхны сансарт ниссэн чихэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүцгийтэй тараг Бабула. Нэвтрүүлгийн ивэнтэд тэрч нархан тоглоомын төв. Сэно. Сайн. Чамаа хин гэдэг? Муучин ингэдэг. Юм уу те? Чи Мишель Нестэй ямар аюус үзүүлэх вэ? Би улаан малгад За тэгвэл би чамд амжилт хүсье. Дэлхийн хамгийн анхны штэ чихэр Чоба Чопс чихэр болон та битийн урлаар гэдэг тоглоомыг бэлгэлж байна. Зя амжилт хүсье. Сайн байна уу нэзээ? сайн. Чамаа хин гэдэг вэ? Муучин ингэдэг. За, чи хэдэн настай вэ? 4 настай. Өнөөдөр бид нарт ямар аюус үзүүлэх вэ? Барби улаан малгад. За, тэгвэл дуугаа дуулаарай. Барби мэ багасаа өөрөснөө Барби мэ
багцуугита хайртайс багши заасан дууга хамтад ажиллаа дуулын ваймавина нэжүүта үчимбүжлээ хөнгөс харан нөөстэй миний хөөхэн барби хоолосоо дээрээ надтай хамтлаараа багши заасан дууга хамтад ажиллаа дуулын ваймавина нэжүүта үчимбүжлээ. Танайтай чөлөө шараа. Улаан алганыг ээжтэйгээ амьдарч ийнэ. Тэгээд улаан алгаа та ингэнэ. Имэдэ билээ авчиж өгөн гэсэн чи за ээж ингэ явж ийнэ. Чин замдан. Тэгээд цаан гараад ирж ийнэ. Цайдах цагаан ингэсэн чи чон би улаан алгаад би мэрүү явж ийнэ гэсэн чи чон төрүүлээ хаалгын тогсож ийнэ. Хэмбэ ингэсэн чи улаан алгаа танаа эмээ ингэсэн чи ороор гинэ. Тэгээд чон өчрөө ороод эмээ Ястаа юу гэж юм та те? Аха. Танайтай аав ээж гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. манай ээж болмаа ингэдэг манай аавыг баяраа ингэдэг манай өвөг гасаар ингэдэг манай эмээ ээж ингэдэг Та тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй мэдлэгээ дэвшүүлээрэй. ээж авта хайртай шүү ах хайртай шүү эмээ өвөд хайртай шүү. За гэр бүлийнхэн бүгдээр амьд яг хүлээн аван сонслоо наа за. Одоо намайг 3 толгоор нүдэн байна шүү дээ. 1 2 3. Манай зур бэлэг гарч ир. Апи зүүгийн по. За, өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон болохоор чинь чамд энэ бэлэгнүүдийг бэлгэлж байгаа шүү зөө. За, баяртай. Баярлалаа. Тимука шоколадны маань супер азтай. Болгон төмөр маань өнөөдөр супер шаналаа хүлээж авлаа. Баяр хүргэе. Тимука шоколадны урамшуулал үргэлжилсээрэй. Эргүүлээд 7-оод 4-д дээрээ. Аря. Тимука амтад Монгол шоколад. Дэлхийн хамгийн анхны сансарт ниссэн чихэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүцгийтэй тараг Бабула. Нэвтрүүлгийн ивэнтэд тэрч нархан тоглоомын төв. Санаа. За Чамаг хин гэдэг вэ? өөтэй тамар Найзаа. Чи понгонайстай ямар аюус үсэлэх вэ? үлгэр дуу За тэгвэл чамд амжилт хүсье тий. Дэлхийн хамгийн анхны сансарт ниссэн чихэр Чоба Чопсыг мөн тавтын урлаар гэдэг тоглоомын хамт бэлгэлж байна. За. Амжилттай оролцоорой заа юу найзаа. за За. Самбара наа за. сайн За өөрийгөө танилцуулаарай. намайг тамар гэдэг Манай найз хэд настай вэ? 5 3 найзтай ямар авьяастай ирв? дуушилг Та тэгвэл дуугаа дуулаарай. намсамаас сач нутгсан хамгаалсан их бамбагаан барь их гүрнэн тэгсэн эзэн Чингис хаан минь ухаан дэлэгүй өчүүхэн бич урч хүндэнда уулзаж үзлээ
тэнгис далайд аяж үзлээ. Хүмүүжин таньда зогдож үзлээ. Орой залжин унан үзлээ. Ононгийн усан шумлээ. Өсөн бүтэртэй ч үг хаяслаа. Юрсоо би нэрэг үзлээ. Өсөн бүтэртэй ч үг хаяслаа. Юрсоо би нэрэг үзлээ. баярлалаа. Найзаа одоо шүлгээ ашгаа. Ромол банкны хатан усны шувуу бузаа айлхан зуныгата алтан намар идэх сургууль намайг сурагч болгодог намар амтай жимсэг болгон ам дөрүдэг ра. баярлалаа. Найзаа аавч гэр бүл дотныхоо хүмүүсийг танилцуулаач. Манай ээжийг алтан жимээ гэдэг, манай аавыг шовко гэдэг, манай өдөөний өвөмэг Баатар гэдэг, манай эмэг Мартцнаа. тий. Дараа нь эмээгээс уушлахгүйгээр заа юу. За. Одоо хайртай шүү гэд мэдсгээгээ дэвшүүлж. Эмбэтэй хайртай шүү. Аавтай хайртай шүү, өвөөтэй хайртай шүү. Хайртай дотныхон бүх хүмүүс нь дөнгөж сая мэдсгээг хүлээн аван сонссоо найзаа. Одоо намайг 3 толонгууд нүдэн байна штэ. За. 1 2 3. Манай найз зөв бэлэг гарч ир. Аа би даа би дүүгээ бод. Говийн. За, ясаг багчууд нэвтрүүлэгт оролцсон болохоор чинь чамд энэ бэлгнүүдийг бэлгэж байгаа шүү. Баяртай найзаа. Баярлалаа. Эргүүлээд 7-оод 4-д идээрээ. Аря. Тимука амтад Монгол шоколад. Дэлхийн хамгийн анхны сансарт ниссэн чихэр Чопа Чопс. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүцгийтэй тараг Бабула. Нэвтрүүлгийн ивэнтэд тэрч нархан тоглоомын төв. За сайн уу? Сайн. Чамаг хин гэдэг. Эрдэнэ тангасаг. Эрдэнэ тонголоо. Чи Мишелнээстэй ямар аюус үддэг вэ? Дөөшөдөг. За тэгвэл би чамд амжилт хүсье. Дэлхийн хамгийн анхны иштэйч Чопа Чопс мөн та битээ урлаар гэдэг тоглоомыг бэлгэлж байна. Чихрээ аваарай. За ингээд догоо мундаг сайн дуулаарай заа юу? За. Сайн байна уу найзаа? Сайн. Танилцсан чамайг ингэдэг вэ? Эрдэнэ тангасаг. Өнөөдөр үгүй биш ээ. Чи хэдэн настай вэ? 4. Тэгвэл бид гуравт ямар авис үзүүлэх үү? Дөөшөдөг. За тэгвэл шууд чүлгээ авшаарай. Азан ханаг өмсөөгүй аймас яагаад царж ба Ягчудаа би гадар гисгээгүй шүү дээ. Гадуур нь бас гутал өмсөн шүү дээ. Танайч дуугаа дуулаарай. За. Атар бара яагаад өнгөр өртүмбэ астнаа яагаад шүн төлөөр гатүмбэ яагаад хурал хөшөө яагаад хулаана төлөмбэ хосунгаас яагаад жигүдээс нэтүмбэ яагаад синкертикснес яагаад үнэн газ өгдөө тэгэхэр өгдөөмбэ тийм мачтаа Мартайснаа. Сандрсан байгаа мó чи. За одоо хайртай гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаарай найзаа. манай ээжийг алтан чимээ
манай дүүгийн Эрдэнэ тод гэдэг. Тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ мэдлэгээ дэвшүүлээрэй. Ээжтэй хайртай хайртай шүү, аавтай хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Манай найзын мэдлэгээ бүгдээрээ хүлээж авсан баха. Үлгөө яах вэ? Үлээгээд авцаа. Дөнгөс үлээгээд авцаа. Манай найз томодод ямар мэрэгчтэй болох вэ? Иймч. Тэгвэл мундаг сайн хэмжүүлээрэй заа юу. За. Одоо намайг 3 тадангууд нүдэ байна шүү дээ. За. 1 2 3. Манай найз зөв бэлэг гарч ир. Апи тапи түүний бот. За өнөөдөр Вяслаг багчууд нэвтрүүлэг даралцсан болохоор чинь чамд энэ бэлгэнүүдийг бэлгэж байгаа шүү нэ. За баяртай. Баяртай. Exotic, шоколад, жимист, тоглоомт, шүүгэлт, гуурдаст, жирийн биш, чупа чупс. Миний, чиний, аавын, ээжийн, дүүгийн, найзын, амтлах дуртай чупа чупс. Тимука шоколадны маань супер азтай. Болгон төмөр маань өнөөдөр супер шаналаа хүлээж авлаа. Баяр хүргэе. Тимука шоколадны урам шилэл үргэлжилсээрэй. Oreo. Гайхалтай амт. Хамгийн амттай цэцгийтэй тараг бабуулаа.